Бууцгаан сумын хэрээд улсын начин Жаргалсайхны Чулуунбат Баянбулаг сумын хэрээд аймгийн гур зорсон Эрдэнэхүү нар үрж эхэллээ. За хөлийн авсан бариа зөрөн дээрээс за дамжаа сугадаад хөлийн сайхан аваад алдлаа да улсын начин Чулуунбат аймгийн орсон Эрдэнэхүү. Баян-Хонгор аймгийн Бууцгаан сумын хэрээд бүхэн чөлөө төрөлхтөөний олон улсын хэмжээний мастер. Аймгийн За хоёр гараараа гарцгаадаад лав сугадаад авсан улсын начин Чулуунбат бүхэн барилдааны долоогийн даваанд аймгийн гур зурслан Эрдэнэхүүтэй тунан барилдаж байгаа. За улсын начин Дугуйдоржийн Бат хоёр улсын начин баг хонор Сэнжигний эрсдэл болоо ойролцоог авсан барилдаанд огтхон хэнхнийхэн барилдааны арга барил. За бүхэн барилдааны долоогийн даваанд унасан улсын начин Жаргалсайхны Чулуунбат аймгийн арслан Болдын Эрдэнэхүү нар. За зүүн талаар анзаалгасан улсын начин Чулуунбат хоёр гараа сугадсан барьцтай барилдаа үргэлжилж байна. Бүхэн чөлөө барилдааны олон улсын хэмжээний мастер Хонгор нутаг төдийгүй Монгол эх орныхоо нэрийг төв дэлхийн. За бүхэн барилдааны долоогийн даваанд унасан улсын начин Чулуунбат улсын аймгийн арслан Эрдэнэхүү нар зүүн талаараа дөрвөлжин золгосон барьцтай хоёр бүхийн барилдаа үргэлжилж байна. Макс Группийн бүх улсын начин Дугуйдоржийн Бат хоёр. За улсын начин баг хоног Сэнжигний барьцтай болоо ойролцоог авлаа. За улсын начин Жаргалсайхан зүүн гараараа элэг бүсний барьцтай. За аймгийн арслан Эрдэнэхүү одоо элэг бүсцэн барийг элэг бүсцэн гарын уургалаад бариад гаднаас нь барьцсан. За хоёр бүх барьц түр тавилцаа. За улсын начин Дугуйдоржийн Бат хоёр улсын начин баг хөнөр элэг бүс сугны хонхор зөгний барьцтай болоо. За хөлийг авах гээд дутуудаж байна. Хөлд нь дутуухан дохиод буцаж байна улсын начин Чулуунбат. За нэг тахимдад арай дэмэгдэж тууцаа. За бүхэн барилдааны долоогийн даваанд унасан улсын начин Чулуунбат аймгийн арслан Эрдэнэхүү нарыг одоо асуулууд голлуулж барилдуулах байхаа. За нэг сайхан бүр голлуулаад тавьчмаар байна. За улсын начин Чулуунбат сугадаад бариад авсан. Зүүн талаараа элэг бүсний барьцтай баруун гар сугадсан барьцтай. За аймгийн арслан Эрдэнэхүүгийн баруун гар одоо дээлчлээд далбааны арван цэг дээрээс бариад авсан барьцтай хоёр бүхийн барилдаа үргэлжилж байна. За энэ чэнэс улсын начин Чулуунбат сугадаж тахимд нь буцаагаад босгочих магадгүй юм. За хоёр начин элэг ус жигний барьцтай ойролцоог авсан. Хэн хэнээс нь тодорхой мэхний төлбөр ирэхгүй байна. За долоогийн тоол улсын начин арслан хоёр одоо зүүн талаараа дөрвөлжин золгосон. За хэн хэн тодорхой мэхний хувилбар хийхгүй. За ламын гэгээн нэг нэг хүлээгээд авах шиг байна. 375 жилийн ламын гэгээний 8 дугаар дур Данзанжин хойжин шинэн гэгээнтэн Батар шүлэргэх говийн бүсийн их хурд 2014 даншиг наадмын хүчит бүхийн барилдааны долоогийн доо үргэлжлэн явагдаж байна. Бүхийн барилдааны долоогийн доонд улсын начин Бат хоёр улсын начин баг хүүг амж авсан талбайн төвөксөлт илүү сэнжигний барьцтай ойролцоог авлаа. За улсын начин Чулуунбат нэг элэг бүсний барьцтай болсон. Барилдаанд огтоохон үргэлжилж байна. За нэг хавираад эмхтэд тууцсан. За урдуураа гарын нуургас элэг бүсний барьцнаас хүнтэрч урдуураа гүйлгэж татаад мэхээ гүйцээж байна. Баян-Хонгор аймгийн Бууцгаан сумын хэрээд бүхэн чөлөөт барилдааны олон улсын хэмжээний мастер Нармон компани үг улсын начин Жаргалсайхны Чулуунбат аймгийн арслан Эрдэнэхүүгээр долоод авч ламын гэгээний 8 дугаар дүр. Усан Данзанжамбал Чойжин шинэн гэгээнтний Батөршил өргөхөд аншиг наадамд тэргүүн байр улаацалт шалгарч үлдлээ. 375 жилийн говийн бүсийн их хурл 2014 он шиг наадамд. За гарын нуургалаад хөлийн урд дур нь хөлөөр тавиад урд дур хөнтрөөд татсан юм байна. Тэгээд Баянхонгор аймгийн Бууцгаан сумын Хэрээт улсын начин жаргал сайхны Жулуунбат аймгийн Арслан Эрдэнэ хүүгээр долоод авч энэхүү даншиг наадам тэргүүн байр улаацалтгаар шалгарч үлдээ туг тойрж байна. За улсын начин Чулуунбат аймгийн Арслан Эрдэнэ хүүгээр долоод авч говийн бүсийн их хурл даншиг наадамд тэргүүн байр улаацалтгаар шалгарч үлдлээ. За хоёр начин баруун талаар нь золгож. За хоёр бөх улсын начин Батбаяр улсын начин баг хүүнээр баруун талаар нь золгож барилдахаар боллоо. Хоёр начин санал нийлээд баруун талаар нь золгож байна. За нэг гараар нь хашин утгаа дутуудлаа улсын начин баг хүү. За барьц задарсан хоёр начин одоо зүүн талаар дан золгож барилдаа үргэлжлэнэ. Ган шүүдэгний барьцнаас барилдаа үргэлжлэнэ. За шахаад татаад мэхийг үзээлээ. Баянхонгор аймгийн Говь Алтай аймгийн Бугат сумын Хэрээт улсын начин Дугардоржийн Батбаяр улсын начин баг хүүгээр долоод авч тэргүүн байр улаацалтгаар шалгарч үлдлээ. Ламын нэгэн усан данзан жамсангийн өмнө 375 жилийн говийн бүсийн их хурл 2014 он шиг наадамд түрүү үзүүрэл алдахаар шалгарч үлдлээ. За ингээд Говь Алтай аймгийн Бугат сумын Хэрээт Монгол улсын начин Дугардоржийн Батбаяр улсын начин баг хүүгээр долоод авч тэргүүн байр улаацалтгаар шалгарч үлдээд туг тойрж байна. За ингээд ламын гэгээл усан данзан жанцны түмэн өлзийгээсний түүхэд 375 жил ламын гэгээний 8 дугаар дүр Данзан жамбал Чойжин шинэн гэгээнтэнд Батөршил өргөх говийн бүсийн хурд 2014 даншиг наадамд барилдсан хүчит 256 бөхөөс түрүү үзүүр улаалтахаар Говь Алтай аймгийн Бугат сумын Хэрээт Сүү хувьцаат компани бөх улсын начин Дугардоржийн Батбаяр Баянхонгор аймгийн Буу цагаан сумын Хэрээт Нармон компани бөх улсын начин жаргал сайхны Чулуун бат нар тэргүүн байр улаацалтгаар шалгарч үлдлээ. За эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамч та Монголын бурхан шашны оройн дээд чимэг Монголын бурхан шашны гурван их цулын нэг Ламын гэгээн Лусан данзан жанцны мэлмигээсний түүхэд 375 жилийн Ламын гэгээний 8 дугаар дүр Данзан жамбал Чойжин шинэн гэгээнтэнд Бат-Оршил өргөх говийн бүсийн их хурд 2014 даншиг наадмын барилдсан хүчит 256 бөхөөс тэргүүн байр улаацалтгаар шалгарч үлдсэн Говь Алтай аймгийн Бугат сумын Хэрээт нийгмийн хэв журам хамгаалах ерөнхий газар Сүү хувьцаат компани бөх улсын начин Дугардоржийн Батбаяр баруун талын засвал дээр Баянхонгор аймгийн Буу цагаан сумын Хэрээт бөхийн чөлөөт барилдааны олон улсын хэмжээний мастер Нармон компани бүх улсын начин Жаргал сайхны Чулуун бот нар зүүн баруун талын засвалуудыг ханаруулан дэвэн дэвсээр гарч ирлээ. За мөн өсвөрийн 15-аас 16 насны 32 бөхийн барилдаанд амжилттай барилдаж түрүү үзүүр улаацалтгаар шалгарч үлдсэн Баян өндөр сумын залуу Ганцөх Баяндин сумын залуу Алтан гэрэл нар мөн барилдахаар гарч ирлээ. За мөн өсвөрийн бөхийн барилдаанд тэргүүн байр шалгарч үлдсэн Баян хонгор аймгийн Баяндин сумын Хэрээт. За ингээд ламын гэгээн усан данзан жанцны түмэн өлзийгээсний түүхэд 375 жил ламын гэгээний 8 дугаар дүр Данзан жамбал Чойжин шинэн гэгээнтэнд Баторшил өргөх Даншиг наадмын хүчит 256 бөхийн барилдаанд амжилттай барилдаж тэргүүн байр улаацалтгаар шалгарч үлдсэн улсын начин Батбаяр улсын начин Жаргал сайхан нар гарч ирлээ. Жаргалсайханы Чулуун бот нар гарч ирлээ. За, улсын эчин Батбаяр, улсын эчин Чулуун бот нар үрж эхэллээ. За, улсын эчин Батбаяр 2003 оны ардын эвслийн 82 жилийн За, ингээд улсын начин Дугардоржийн Батбаяр, улсын начин Жаргалсайханы Чулуун бот нар үрж эхэллээ. 2011 онд барилдсан 1024 бохоос 5 5 улсын начин цалинд орсон 2005 оны ардын эвслийн 84 жилийн Баянхонгор аймгийн Баярын наадам түрүүлж аймгийн арслан цолыг хүртэж байсан. 2011 оны Баянхонгор аймгийн үүсгэн байгуулагдсаны түүхэд 70 жилийн Баярын наадамд үзүүрлэсэн. За, улсын начин Чулуун ботын хувьд ардын хувьсгал ялсны түүхэн яраа болдорт 90 жилийн ойн хүчит бөхийн барилдаанд барилдсан 1024 бөхөөс Баянхонгор аймгийн Баянбулаг сумын Хэрээт улсын Гарцагдаа шачрын Батболдоор тав давж Монгол улсын начин цолны болзол хангасан. Хоёр начин тодорхой ойрцон тэрэг ойрцолоо. За, хөлд нэг За, хонгодод цацаад Баянлэг сумын залууг Алтангэрэл, Баян өндөр сумын залууг Ганцүхээр давж өсвөрийн 15-аас 16 насны хүчит 32 бөхийн барилдаанд амжилттай барилдаж түрүүллээ. Баянхонгор аймгийн Баян өндөр сумын Хэрээт өсвөрийн залуу ганц үзүүрлээ. За, өсвөрийн бөхийн барилдаанд Баянхонгор аймгийн Баянлэг сумын Хэрээт залуу хөх Алтангэрэл түрүүлж Баянхонгор аймгийн Баян өндөр сумын Хэрээт залуу хөх ганц үзүүрлж байна. За, хоёр начин тодорхой барьцгүй барилдаа үргэлжилж байна. Хоёр начин тодорхой барьцан тэрэг барилдаанд огтоохон үргэлжилж байна. За, өсвөрийн бөхийн барилдаанд Баянлэг сумын Хэрээт залуу хөх Алтангэрэл түрүүлж Баян өндөр сумын залуу хөх ганц үзүүрлээ. За, тэргүүн байрын төлөө шалгарч хоёр начин барилдааны хөтөлбөр төв хэсэгт үрж эхэллээ. За, улсын начин За, сугадаад мушгисан. За, бариа зөрөөн дээр сугадаж мушгаа буцаагаад. За, Говь аймгийн Богод сумын Хэрээт Цэвэн компани. За, ингээд Говь Алтай аймгийн Богод сумын Хэрээт Монгол улсын начин Дугардоржийн Батбаяр түрүүлж Баянхонгор аймгийн Бууцгаан сумын Хэрээт улсын начин Жаргалсайханы Чулуун бот үзүүрлээ. Говийн бүсийн их хурд 2014 даншиг наадамд ийнхүү түрүүллээ. За, Баянхонгор аймгийн Бууцгаан сумын Хэрээт их богод үхэн Нарман компани хөлсөн. За, ингээд ламын гэгээл усан данзан чанасны түмэн өлзийгээсний түүхэд 375 жилийн говийн бүсийн их хурд 2014 даншиг наадамд барилдсан хүчит 256 бөхөөс Говь Алтай аймгийн Богод сумын Хэрээт нийгмийн хэв журам хамгаалах ерөнхий газар Сүү хувьцаат компани бөх улсын начин Дугардоржийн Батбаяр түрүүлж Баянхонгор аймгийн Бууцгаан сумын Хэрээт улсын начин Жаргалсайханы Чулуун бот үзүүрлээ. Шууран даяар энэхүү нэвтрүүлгийг шууд дамжуулаад ламын гэгээний ой төрүүлсэн танд баяр хүргэе. За, баярлалаа. Өмнө нь ер нь ламын гэгээний наадам та барилдаж юу? Баянхонгор аймагт өмнө ер нь яаж барилдаж ирсэн? Өнөөдрийн наадмын талаар сэтгэгдлээсэй. Би Баянгор нутагт хоёр дахь барилдаж байна. Ламын гэгээний барилдаанд 5 жилийн өмнө барилдаж байсан. Түрүүлдэг даваа орт харьцаад унаж байсан. Өнөөдөр сайхан барилдаж түрүүлсэндээ баяртай байна. Зохион байгуулалтын талаар ер нь энэ Баянхонгор нутгийн цон одоо ер нь ямар шуухан зохион байгуулж байна? Танай бас группийн уяачдын морьд бас хурдан байлаа. Тийм байна. Энэ сайхан зохион байгуулж наадах сурсан аймаг байна. Баянгорчуудаа баярлалаа. Дамжуул өргөж байна. Монгол улсын начин Чулуун бат үзүүрлээ. За, баяр хүргэе, үзүүрлээ тийм ээ өнөөдөр. Аа, баяртай байна. Ер нь ламынгийнх наадамд одоо хичнээн жил барилдаж байна. Өмнөх одоо 70 жилийн ойгоор нь ер нь яаж барилдаж байгаа өргөж? 5 жилийн өмнө босоод аймгийн арслан цолтой барилдаж шүгийн үгүй дөрвийн даваанд унажсан. Энэ удаас 75 жилийн ойгоор үзүүрлээ, баяртай байна. Тэгээд нэг баян онгорчуудаа хүмүүс зэрэг одоо наадмаа хийж баярлж байгаа Монголын наадамд баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Одоо цаашдаа их спортын дэвжээнд бас олон тэмцээн уралдаанууд хүлээж байгаа. Оо тий, одоо ингээд дэлхийн аварга гадны тоглолт гээд хамт тэмцээн үлдээж байгаа. Бэлтгэлээ ороо явж байгаа. За, Монгол дэлхийд Монголынхаа нэрийг дуулгаарай. За, баярлалаа. За их үзэгчдээ бид та бүхэнд түрүүж үзүүрлсэн хүчнүүдийн сэтгэгдлийг хүргэлээ. Хэдхэн мөчийн дараа үндэсний үхийн барилдаанд тэргүүн байруулаад цалцсан бөхчүүдэд шагнал гардуулна.